За, бүгдэд нь оройн мэнд хүргэе. Тэгэхээр өнөөдөр одоо хөдөлмөрлөх эрхийг зөрчсөн тохиолдолд хүлээлгэх хариуцлагыг өшөө илүү тодорхой болгож зөрчлийн хуульд өөрчлөлт оруулахар оруулж ирж байгаатай бол одоо дэмжиж байна. Зарчмын хувьд дэмжиж хүлээж авч байна. За, тэгээд энэ дээр бас хөдөлмөрлөх эрхтэй холбогдуулаад ялангуяа нөгөө ажлын байран дахь дарамт хүчирхийллийг одоо энэ өшөө илүү одоо ноогдуулахын хариуцлагыг нь тодорхой болгох тухай асуудлыг та энэ өөрчлөлтөндөө бас хамруулах уу, үгүй юу гэдэгтэй холбогдуулж асуулт асууя. Тэгэхээр олон улсын хөдөлмөрийн байгууллагын конвенцэд хөдөлмөрийн харилцаанд хүн бүр хүчирхийлэл дарамтаас ангид байж хөдөлмөрлөх эрхтэй байхаар л ингээд заасан байдаг. Тэгээд олон улсын хөдөлмөрийн байгууллагын гишүүний хувьд манайх хөдөлмөрийн харилцааг зохицуулж байгаа хуулиудаа тэр тусмаа хөдөлмөрийн хууль, төрийн албаны тухай хууль, за ингээд цаашлах юм бол одоо зөрчлийн тухай хуулиудад ерөнхийдөө хөдөлмөрлөх эрхийг хангах, хамгаалах тухай тодорхой заалтуудыг оруулж ирсэн байгаа. Ялангуяа хөдөлмөрийн хуулинд бол одоо тэгэхээр ажлын байрны дарамт хүчирхийлэлтэй холбоотойгоор аливаа хэлбэрийн дарамт хүчирхийллийг бол хориглоно гэж ингээд тодорхой заасан байгаад байдаг. Гэтэл өнөөдөр одоо бизнесийн болоод төрийн байгууллагуудад эрх мэдэлтнүүд албан тушаалаа урвуулан ашиглаж ажил үүргээс нь гадуурх ажил үүргийг ажилтнуудаа хариуцуулах, ажлын бус цагаар бас одоо ажиллахыг шаардах, за эгүй бол цаашлах юм бол одоо насаар нь ялгаварлаж харьцах, улс төрийн нам үзэл баримтлалаар нь бас ялгаварлан харьцах, улмаар одоо ажлаас нь халах, өөрийн хүсэлтээр ажлаасаа чөлөөлөгдөх ийм хүсэлтээ өгөхийг шахах, шаардах. За, ийм байдлууд бол их гарч ирж байгаа. За, энийг бол бид нар ер нь бас одоо ойрын хэдэн жилд болсон бас хэд хэдэн энэ томоохон гашуун үйл явдлуудаас бид нар бол энийг бол ер нь анзаарсан. Зарим нэг хүний амь насанд хүрсэн явдал байгаа. Зарим нэг одоо ганц нэг хүн бас одоо амиа одоо хорлох ийм явдал бас гарч ирсэн. Тэгэхээр ажлын байрны энэ дарамт хүчирхийлэл гэдэг бол яах аргагүй хүнийг бие махбодын болоод сэтгэл санааны эд хөрөнгийн ийм хохиролд хүргээд байдаг ийм зүйл байгаа. Тэгээд энэ нь өнөөдөр хэдийгээр хуулийн одоо энэ зохицуултууд хуулиудад тодорхой хэмжээгээр одоо заагдсан хэдий ч гэсэн маш ерөнхий зохицуултууд байгаад байгаа учраас энэ тухайн асуудал өнөөдөр хараахан шийдэгдэж чадахгүй байгаад байна гэж үздэг. За, түүнчлэн судлаачдын үзснээр бол тэгэхээр ажлын байрны дарамт хүчирхийллийн тухай нэгдсэн ойлголт өнөөдөр байхгүй байна. Хуулийн тайлбар толинд бас энэ ойлголт тодорхой заагдаагүй байна. Тийм учраас одоо хэн нэгэн ажлын байрны дарамт хүчирхийлэлд өртсөн хүн гомдол гаргахад тэр хүний эрхийн комисс ч байдаг юм уу, тийм ээ, байгууллагын удирдлага ч байдаг юм уу, хөдөлмөрийн маргаан шийдвэрлэж байгаа байгууллага нь, хууль шүүхийн байгууллагууд нь өөр өөр хариу өгөөд байна гэж. Зарим нь болохоор энийг бол одоо дарамтанд өртсөн байна гэж үздэг, зарим нь болохоор үгүй гээд. Тэгэхээр энэ бол яах аргагүй одоо энэ талаарх ойлголт нэг мөр болоогүй байгаатай холбоотой. Тэгэхээр энэ тайлбарыг одоо энэ тухай ойлголтыг тодорхой болгох тухай дээр та яг юу хийх гэж байна вэ? Нэгдүгээрт. Хоёрдугаарт одоо энэ ажлын байрны дарамт хүчирхийллийн тухай одоо хууль дээр хуулиудад одоо өгсөн зохицуултууд нь маш ерөнхий байгаад байгаа учраас өөрөөр хэлэх юм бол энэ зөрчлөөс яаж сэргийлэх вэ, яаж тослон зогсоох вэ? За, одоо буруутай этгээдэд ямар хариуцлага ноогдуулах вэ? Хохирлыг яаж барагдуулах вэ гэдэг тухай асуудлууд нь бас бүрэн сайн тодорхой гарч ирээгүй байгаад байгаа учраас одоо хаа хаана ойлголт нь цэгцрэхгүй энэ одоо ажлын байрны дарамт үргэлжилсээр байна гэж бас үзээд байгаа. За, гуравт нь болоод ирэхээр ер нь бол одоо манай дээр одоо ажлын байрны дарамтыг сэргийлэх удирдах албан тушаалтны үүрэг хариуцлага, хэрвээ яг энэ үүргийг биелүүлээгүй бол энэ хүнд ямар хариуцлага ноогдуулах юм бэ гэдэг нь бас тодорхойгүй байгаад байгаа. За, 1 минут нэмж өгье. Ялангуяа байгууллагын удирдлагууд харсаар байж, мэдсээр байж ажлын байрны дарамтыг нь таслан зогсоохгүй ингээ өөгшүүлээд явчихдаг. Тэгээд энэ нь бүр ингээд нэг хэвийн зүйл мэт ингээ болоо явчихаад байдаг энэ тал бол амьдрал дээр элбэг байгаад байгаа. Тэгэхээр энэ хариуцлага тий одоо хариуцлагыг нь тодорхой болгож өгөх. Ажлын байрны дарамт хүчирхийллийг таслан зогсоохгүй бол удирдах албан тушаалтанд ямар хариуцлага ноогдуулах юм бэ гэдгийг бас тодорхой болгож өгөх тал дээр та одоо бас яг ямар арга механизмуудыг нэвтрүүлье гэж бодож байна. Энэ тал дээр та бас ямар бодолтой байна вэ гэдгийг. За, Алтанхэрэл сайд хариулт өгье. За, зөрчлийн тухай хууль болон зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн хуульд энэ ажиллах хүчин болон хөдөлмөрийн хууль зөрчсөн зөрчлийн талаар нэмж оруулж өгч байгаа. Яг таны саяны асуусан хөндөж байгаа бидний шийдэх ёстой асуудлууд энд орж байгаа. За энэ дотор бас мөн ажлын байрны дарамт орж байгаа. За жишээ нь жирэмсэн эмэгтэй 3 нас хүрээгүй хүүхэдтэй ажилтан өөрөө зөвшөөрөөгүй насанд хүрээгүй ажилтан эмнэлэг хөдөлмөрийн магадлал комиссийн шийдвэрээр шөнийн цагаар ажиллуулахыг хориглосон ажилтныг шөнийн цагаар ажиллуулсан бол хүнийг 150 нэгжтэй тэмцэх хэмжээний төгрөгөөр, хуулийн этгээдийг 1500 нэгжтэй тэмцэх хэмжээний төгрөгөөр торгоно гэдэг ингээд оруулж байгаа. За тэр дарамт гэж юу болох юм бэ? Тэр хуулиа янз янзаар ойлгож байна гэдэг энэ асуудал бол ганцхан энэ хөдөлмөр эрхлэхтэй холбоотой төдийгүй манай хуулиудад нийтлэг байгаа нэг юм зөрчил байгаа. Тухайлах юм бол одоо энэ хэвлэлийн эрх зүйн хуулийн эргэн тойронд бид нар ярьж байгаа. Сэтгүүлчийн мэргэжлийн үйл ажиллагаанд саад учруулах гэдэг гэмт хэрэг байгаа. Энэгээр нь ерөөсөө хүн шийтгддэггүй. Яасан гээд асуухад сэтгүүлчийн мэргэжлийн үйл ажиллагаа гэж юу юм бэ гэдэг энэ тодорхойлолт нь байхгүй байх жишээ нь. Тэгэхээр бид бол энэ удаад зөрчлийн тухай хууль, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд эдгээрт ямар хэмжээний хариуцлага оногдуулах юм бэ гэдгийг хийгээд өгч. Цаашдаа харин яг нэр томьёо нь ойлгомжгүй хууль хэрэглээнд хүндрэл учирч байгаа. Энэ асуудлын зүгээс нэн ялангуяа таны саяны хэлж байгаа энэ яг ажлын байрны дарамт гэж аль хэсгээ хэлэх юм. Ажлын байрны бэлгийн дарамт гэвэл ямар байх юм гээд энэ зүйлүүдэд материалын хэм хэмжээгээ тусгаж цаашаа боловсронгуй болох шаардлага бол байгаа. Бид энэ удаад энэ асуудлыг зөрчвөл ямар хариуцлага хүлээлгэх юм бэ гэдгийг л оруулж өгч байгаа юм аа. За Бадарчин Хэрлэн гишүүн тодруулж асууя. Одоо тухайлах юм бол хүний одоо нэр хүндэд халдах, хүнийг доогдохгүй хийх, хүнийг дээрлэхэх энэ тохиолдолд яг ямар одоо шийтгэл ноогдуулж байгаа гэдэг бол таны оруулж ирж байгаа төсөл дотор бол байхгүй л дээ. Тэгэхээр одоо хүнийг үл хүндэтгэж харьцах, үйлдэл эс үйлдлээрээ хүнийг үл хүндэтгэж харьцах, энд ямар шийтгэл ноогдуулах юм бэ? Хүнийг ялгаварлан харьцахад ямар шийтгэл ноогдуулах юм бэ гэдэг тухай дээр энийг бас эргэж харах хэрэгтэй юм байна гэж хэлмээр байна. За. За үг хэллээ.